Би Мөнхбаясгалан байна. Энэ бол хоёр дугаар суваг цензургүй яриа эхлэхэд бэлэн боллоо. Цензургүй ярианы энэ удаагийн зочноор Улсын их хурлын дарга Энхболд оролцож байна. Танд оройн мэнд хүргэе. Оройн мэнд, хоёр дугаар сувгийн үзэгчдэд оройн мэнд хүргэе. За, өнөөдрийн улсын хурлын чуулган одоо хүмүүсийн нэлээн хүсэн хүлээсэн асуудлыг хэлэлцлээ. Энэ нь бол одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан засгийн газрын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. За, бидний ярьдгаар бол давхар дийлийг тайлуулах хэсэх асуудал. Тэгээ өнөөдрийн чуулганы үр дүн их сонирхолтой гарлаа л даа. Санал хураахын өмнө та хэлсэн. За, Монгол Улсын парламентын түүхэнд одоо эцсийн хэлэлцүүлэгнээс хуулийг буцааж ирсэн түүх байхгүй шүү. Тэгэхээр бүгдээрээ хариуцлагатай хандаарай гэсэн. А гэвч харамсалтай нь улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүнээр одоо давхар ажилладаг энэ одоо давхар дийлийг тайлуулах хууль санал авсангүй. Ингээд уначихлаа. За, энэ дээр та ямар байр суурьтай байна? За, ер нь хууль бол олон хэлэлцүүлгээр гардаг. Тэгээ хуулийг унгаамаар байвал, таалагдахгүй байвал шилэн дансны хуулийг буцаасан шиг хэлэлцэх хэсэг гэдэг шатан дээр унагаагаад буцаагаад хууль санаачлагч наад хуулийг чинь бидний олонх дэмжихгүй нэг гаргачихдаг. Гэтэл энэ хууль яасан гэхээр өргөн баригдаад жил хэлэлцүүлгэнд ороод хагас жил, тэгээ эцэст нь яг батлалаг дээрээ ингэнэ гэдэг бол урд өмнө ийм тохиолдол гарч байгаагүй. За, бараг анхных гэж хэлж болохоор ийм тохиолдол их сонин тохиолдол болсон л даа. Улсын их хурлын даргын хувьд хуулиа баталж хууль гаргахын төлөө саналаа өгсөн. Тэгээ харамсалтай нь гурван хүнээр дутлаа. Энэ хууль батлагдлаа гэхэд ер нь үндсэн хуулиар хууль тогтоох гүйцэтгэх шүүх засаглалыг тусгаарлаж өгсөн байна. Тэгээ 2000 оны үндсэн хуулийн нэмэлтээр энэ ингээ холилдчихоод байдаг учраас одоо сонгуул болох болгонд л яригддаг ийм сэдэв болчихоод байгаа юм л даа. Уг нь тус тустай байвал дээр байгаа. Гэхдээ энэ удаагийн засгийн газрыг огцруулахгүйгээр шийдэх боломж бол байсан. Тэгээд тэр боломжийг бол ашигласангүй л дээ. Та түрүүчийн санал хураалтан дээр хэлж байсан 2016 оны 7 сарын 1-ээс одоо энэ давхар дийлийг тайлуулах нь зүйтэй юм а гэсэн гол одоо заалт уначихлаа гэж хэлж байсан, тийм ээ. Тэгэхээр одоо 14 оны 7 сарын 1-ээс тайлахад одоо давхар дийлтэй гишүүд сайдууд маань эвгүйтсэн болоод л унагаачих шиг боллоо. Тийм, ер нь бол хоорондоо тохиролцоод явах боломж байгаа юм. Одоо 12 оны улсын их хурлын сонгуулийн нэг онцлог бол анх удаа энэ жагсаалтын гишүүд гэдгийг гаргаж ирсэн. Тэгээ жагсаалтын гишүүн одоо сайд 7 хүн байна манай энэ засгийн газарт. Кабинетийн тал нь гэсэн үг. Жишээ нь бол энэ 7 хүн сайдаараа үлдээд гишүүнээсээ гарах юм бол дараагийн гишүүн нөхөн сонгуул хийхгүйгээр жагсаалтанд байгаа дараагийн улсад орох юм. Одоо Ардчилсан нам, Иргэний зориг нам, Шударга бус эвслийн 7 хүн зөвхөн гишүүнээрээ байдаг гишүүн болж орж ирнэ. А гишүүн сайдууд нь сайдаа сонгоно гэсэн үг л дээ. Ийм маягаар бол үе шаттайгаар хийсээр байгаад энэ оноос эхлээд одоо дан дээлтэй сайд нартай болох бололцоо байсан л даа. Тэгээд тэрийг бас одоо авч үзсэнгүй л дээ. Ер нь бол хууль бол үргэлж гарц үлдээж байдаг. Тэгээ ийм маягаар илүү конструктивны явах боломж байсан. Тэгээд олонх маань ашигласангүй. Уг нь бол хууль тогтоомжоор тийм бололцоо олгоод байгаа юм. За, өнөөдрийн санал хураалтаас нэг сонин дүн харагдлаа. За, түрүүчийн санал хураалтан дээр одоо ардын намаас дөрвөн гишүүн намаасаа өөр санал өгсөн. Ардчилсан намаас. Ардчилсан намаас асуудалд орсон. За, лист дээр нэр дэвшсэн Бурмаа гишүүнийг намаас хүү хяналтын зөвлөлийн шийдвэр гараад одоо дараагийн шатанд хэлэлцүүлэх гэж байгаа. А өнөөдөр та нэмэгдээд бас кноп дарчихлаа. Тэгэхээр одоо та намаасаа хөөгдөх үү? За, би намаас хөөсөн шийдвэрийг буруу гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр улсын их хурлын гишүүн бол сонгогдохдоо. Намаас нэр дэвшиж сонгогддог боловч сонгогдсон хойноо улсын их хурлын гишүүн болж ийм тангараг өргөдөг л дөө. Би энийг бас камер руу харуулъя. Үндсэн хуулийн 23 дугаар зүйлийн нэг бол улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана. Энд ардчилсан намын эрх ашигыг баримталж тэгж санал өгнө гэсэн үг байхгүй юм л да. Тэгэхээр энэ маргаан дээр бол Бурмаа гишүүний зөв бол таарж байгаа. Би тэгээ бүлгийн хурал дээр хэлсэн. Улсын их хурлын гишүүнийг албадаж тэгж санал өг гэж ингэхийг хориглодог юм аа. Үндсэн хуульд өргөсөн тангарагынхаа дагуу харин ч одоо өөрийнхөө үзэл бодлын эсрэг биш энэ <coughs> өргөсөн тангарагаас яах юм бол Бурмаа гишүүн өөрөө хариуцлага хүлээх ёстой. Энэ гишүүнийг зөвхөн ухамсарлуулж иж санал өгүүлнэ. Бурмаа ингээ санал өгчвөл одоо хэрэгтэй байна гэж Эрдэнэбат бүлгийн дарга жишээ нь ярих ёстой. Алтанхуяг намын дарга тэгж ярих ёстой л. Тэгэхгүйгээр албадаж болохгүй. Энэ бол үндсэн хуулиар ард түмнээс авсан мандатын одоо нэг хэсэг. Жагсаалтны гишүүн, тойргийн гишүүн хоёрыг ялгасан хууль байхгүй. Улсын их хурлын гишүүн л бол гишүүн. Бурмаа гишүүнийг хөөгөөд дараагийнх нь нэг оруулна гэдэг тийм дур зоргын асуудал байхгүй. Яагаад гэвэл энэ сонгуулийн хуулийг хийхэд би ажлын хэсэгт нь маш идэвхтэй оролцсон. Бурмаа гишүүн гишүүн биш байхдаа энэ манай сонгуулийн хуулийн зөвлөх байсан. Тэгээ тэр үед жагсаалтны гишүүн ингээд сахилга гутаад байвал хөөгөөд дараагийнх нь хүнийг оруулъя гэдэг санал гарч ирсэн. А тэгэхэд бол болохгүй. Үндсэн хуульд бол улсын хурлын гишүүн л гэж байхаас тойргийн болон жагсаалтын гэдэг ялгаа алга. Яг адилхан эрх эдэлж үүрэг шүү дээ. Тийм ялгаа бол байхгүй. Тэгэхээр энэ нэг буруу ойлголтууд хэвлэлээр яваад байгаа учраас би зориуд засаж байгаа. Гэхдээ энэ танай намын дүрмэнд байгаа юм биш үү? Тэгэхээр зөвхөн манай намын биш, <laughs> бүх намын дүрмэнд байдаг юм байна. Оо за. Тийм, тэгэхээр би энийг бол одоо буруу гэж үзэж байгаа. Тэгээд намын дүрэм ч гэсэн үндсэн хуулийн үүрэгтэй. Энэ талаар бас арга хэмжээ авахуулна. Одоо бид нар бол би бол сэтгүүлчийн хувьд тэгж бодож байна. Одоо ерөөсөө л юм адилхан эрх тэгш байх ёстой. Тийм учраас одоо Энхбол даргаыг маргаашнаас эхлээд намаас нь хөө <laughs> хяналтын зөвлөлийг хуралдуул адилхан байх ёстой. Бурмаа гишүүн болохоор л хөөгдөж байдаг. А Энхбол дарга болохоор улсын хурлын дарга болохоор хөөгдөхгүй гэсэн юм байхгүй гээд л одоо. Арын халгадаад үлдэх гээд байна шүү дээ. <laughs> Та болохоор үндсэн хууль яриад бас үлдэх гээд байна, тийм ээ? Аа, би ер нь үлдэх гээд байгаатай биш л дээ. Ер нь улсын хурлын дарга өөрөө хуулиа батлахгүй үлдэнэ гэдэг бол буруу учраас би бол тэр дараагийн үр дагаврыг тооцохгүйгээр <clears throat> дэмжиж санал өгсөн л доо. Ер нь бол гүйцэтгэх засаглал, хууль зохицоох засаглал хоёр тусдаа байх ёстой. Үндсэн хуулийн зарчим. Тэрийг болвол одоо хүн болгон баримтлах ёстой. Тэрнээс 76 гишүүний 17 нь сайд болчоод суугаад байх нь буруу. Ядаж одоо ирцэн дээр харагдаж байгаа шүү дээ. Тэрийг бол та нар бол үргэлж л мэдэрч байгаа байх. Ордон дотор ажилладаг сэтгүүлчдийн хувьд бол байнга харж байдаг зүйл байгаа. Тэрнээс гадна өөр юу байгаа гэхээр ер нь бол энэ саяын нэг 2-7 хоногийн үйл явдал бол үндсэн хуулийн зарчим, нам нь хаана байх ёстой юм, улсын их хурл нь хаана байх ёстой юм, засгийн газар нь хаана байх ёстой юм, олон зүйлийг олон түмэнд одоо ойлгуулж өглөө шүү дээ. Тэгсэн. Бурмаа гишүүн дээр гарч байгаа жишээ боловч одоо нийт дараагийн улсын их хурлын гишүүд дараагийн сонгуульд бол их сургамж болохоор жишээнд үлдээж байгаа. За, нам болвол одоо хуулийн дээгүүр байдаг 1990 он хүртэлх түүхийг бид нар бүгд сайн мэднэ шүү дээ. А гэтэл одоо буцаагаад бид нарын үүсгэсэн систем маань нөгөө 90 оны өмнөх байдал руугаа яваад байна шүү дээ. Энийг бол би буруу гэж бодож байгаа. Намын улс орны амьдралд оролцох оролцоо бол үндсэн хуульд заасан гурван газар байдаг. Хүн болгон одоо намын гишүүн байх хэрэгтэй гэдэг газар байна. А нөгөөх нь улсын их хурлын дэд даргын томилдог дээр улсын их хурлд бүлгийн суудалтай нам болгон өөрийн гэсэн дэд даргатай байж болно. Нэр дэвшүүлэх эрх байдаг. Гурав дахь нь ерөнхий сайдыг нэр дэвшүүлэхэд байгаа. Тэгэхээр үндсэн хууль бол намыг байх байранд нь тавьж өгсөн байгаа. А гэтэл манай намууд ямар ажил хийсэн гэхээр өөрийнхөө дүрмээр. Өөрийнхөө гишүүнийг албаддаг, үгүй бол одоо хасна масна гэдэг ийм юм ярьдаг болсон нь буруу болсон байна гэж. Дээр нь манай одоогийн улсын хурлын нэг онцлог байгаа. Энэ бол олон хувь байхгүй улсын хурал. Би ардчилсан намын бүлгийн хурал дээр бүр тодорхой хэлсэн. За, дөрвөн гишүүнээ намаас хөөе гэж бодъё. Ардын нам 26-тай. Наад дөрөв чинь очиод тэнд очихоор 30 болчихно. А манайхаас 34-өөс 30-ыг 4-ийг хасахаар 30 болчихно. За, Амаржаргал гишүүн бол үндсэндээ бүлгийн хуралд суухаа больчихсон. Тэгэхээр ардын нам 30 31 болоод бид нар 29 болчихно. А олон болсон 30 болсон ардын нам болвол нөгөө хэдтэйгээ хэлцээр хийх эрх нь үүснэ шүү дээ. Тэгнэ дээ. Үндсэн хуулийн дагуу одоо сонгуулийн дараах байдалд автагдана гэсэн үг л дээ. Тэгээ ийм их хэцүү үр дагавруудтай учраас би намаас хөөх зөөх юм бол одоо Бурмаа гишүүнээр дуусна гэж бодож байгаа. Ингэж бол тоглож болохгүй байхгүй. Тэгээд нам одоо үндсэн хуулийн дээр, төрийн дээр суугааг ардчилсан нам нийгэмд маш сайн харуулж өгч байна л да. Жишээ нь байнгын хорооны шийдвэрийг бүлгийн хурлаар хэлэлцсэн. Ардын нам байсан бол яг адилхан байх байсан. Тийм. Тэгэхээр ардчилсан намдаа биш. Ер нь намууд гэж хэлж болно л да. Тэгэхээр энэ өөрөө манай улс төрийн намууд үндсэн хууль дээр захирагдаж явах ёстой гэдгийг сануулсан. Одоо арга хэмжээ авах шаардлагатайг харуулсан ийм л прецедент үлдээж шít. Гишүүдийн ирц дээр үнэхээр санаа зовмоор байна. Давхар дээлийн асуудал гишүүдийн ирцээс эхэлсэн гэвэл тийм мэдээ сонсч ирсэн үү? Сонсч ирсэн. Тий, ердөө эхэлсэн цэг нь тэр шүү дээ. Хэрвээ энэ 17 сайд хурлаа тасалдаггүй байсан бол ерөнхийлөгч энэ давхар дээлийн хуулийг санаачлахгүй байх байсан. Өнөөдөр давхар дээлний асуудал хэлэлцэгдээд л дуусахад л танхимд ерөөсөө хоёрхан сайд үлдээд л бусд нь гараа ирсэн. Дараагийнх нь утааны асуудал байсан. Тэрийг би бас шүүмжилсэн. Тэрийг хэвлэлийнхэн бас нэлээн дэлгэрүүлээ бичсэн байлээ. Өөрийнх нь огцрох тухай асуудал яригдахад 17-оо сууж ирсэн аа. Дараагийн асуудал утааны асуудал дээр Гантөмөр сайд, Оюун сайд хоёроос бусд нь алга болчихж байгаа. Тэгээ ийм учраас л энэ ард түмэн давхар дээлээ тайл гэдгийг чинь дэмжиж шүү дээ. Одоо ингээд өнгөрсөн тийм ээ. 16 он хүртэл одоо давхар дээлтэй сайдуудтайгаа л явна. А ер нь бол ерөнхий сайд давхар дээлийн хууль гарсан ч бай, гараагүй ч бай. Сайн дураараа засгийн газар сайд гишүүдийнхээ тоог цөөлж, гишүүн биш сайдынхаа тоог нэмж болно л доо. Сайн дураараа. Ер нь ерөнхий сайд, ерөнхийлөгч, ардчилсан намын бүлэг одоо бидний хооронд яригдж байгаа зүйл бол болохгүй сайд нартаа хариуцлага тооцооч ерөнхий сайдаа. Ардын намын өргөн барьснаар биш. Хэтэрхий олон яамтай байна, хэтэрхий олон агентлагтай байна, бүтцийн өөрчлөлт хий. Хэдэн болохгүй сайдаа явуулъя гэдэг дээр бол санал нэгдээд байгаа. Гэхдээ энийг бол ерөнхий сайд өөрөө санаачилж, өөрөө барьж орж улсын хурлаар шийдвэрлэх ёстой. За, болно болохгүй сайдыг бол тодорхойлж чадахгүй байгаа бол ардчилсан намын ард түмнээс асуух хэрэгтэй гишүүдээс. Сайд нарт үнэлгээ өгөөд нэг карт шиг юм гаргаад тэгээд болохгүй сайд нараас бол салсан дээр л дээ. Ард түмэн их л сайн ажиллаж байна гээл одоо хар манай засгийн газар ийм сайхан байна гээд дүн үзүүлээд байгаа шүү дээ. Бүгдээрээ сайн биш байгаа. Ажлан доголдож байгаа салбарууд байна. Би ерөнхий сайдыг тийм эр зориг гаргана гэдэгт нэг л итгэж өгөхгүй байна л да. Сая одоо Солонгост усан онгоц живээд их олон хүүхэд хүн нас барлаа. Тэгэхэд бол тэдний ерөнхий сайд өөрөө огцорч байна. Энэ бүгдийг аюулаас хамгаалж чадаагүй гэх өөр дээр бүх хариуцлагыг хүлээж байна. А манайд бол тэгнэ гэж байхгүй хаа. Би бол нэг итгэхгүй байна. Манайд тийм соёл Элбэгдорж ерөнхийлөгчөөр дууссан. За, хил аманд орооцолдоод ирэхээр би шалгуулъя гээд гишүүнээ хүчээ гарч ирсэн. Тэрнээс хойш бол тийм гарсангүй л дээ. 1992-оос 96 оны улсын хуралд штэ. Тэгээд шалгуулад гэм бурууг нь тогтоогдоод тэгээд буцаж гишүүн болоочгүй. Буцаж гишүүн болох хууль зүйн үндэс байхгүй манайд. Ер нь бол сайд нар суудалдаа хөнгөн суух хэрэгтэй л дээ. Болохгүй бол тэгэл явчихдаг байх. Олон юм яриад идэггүй. Одоо ингээд та тэр энэ асуудлыг ороод ирэхээр гарцаа байхгүй Тэмүүжин сайдын асуудал байна. За, ингээд огцруулах санал тавьсан, байнгын хороо дэмжчихсэн. За, та мөн хууль зүйн байнгын хороонд байсан. А гэтэл байнгын хорооны шийдвэрийг. Намын бүлэг авч хэлэлцээд байх юм. За тэгээд сүүлдээ бүр ингээд олон нийтийг турхирах маягтай болоод ирлээ л. Тэгээд энэ асуудал дээрээ шалгуулахгүй, огцруулахгүй гээд ингээд зууралдаад байгаа юм. Яг хоо байнгын хорооны хурал хаалттай болсон, хаалттай болсон гэдгийн учир нь Тэмүүжин сайдтай холбоотой яригдсан асуудлууд дотор одоо явагдаж байгаа өөр эрүүгийн хэргийн асуудал орж ирээд байгаа. Тэмүүжин сайдтай холбоотой юу? Өөр эрүүгийн хэргийг мөрдөх явцад Тэмүүжин сайдын нэр гарч ирээд байгаа учраас одоо утсаар холбогдсон ч гэдэг юм. Өөрөө бол энэ их нууц биш юм гээд зурагтаар яриад билээ л дээ. Тэгээ тийм юмнууд хит хит байгаа учраас хууль зүйн байнгын хороо хэрэгээр хаалттай байсан. Мөрдөн байцаалт, дуусаагүй мөрдөн байцаалт бол нууц байдаг учраас нуухаас өөр аргагүй л дээ. А дууссныхаа дараа бол ил болдог. Хэн ямар буруутай нь яадаг ийм хуультай. Тэгэхээр улсын их хурлын чуулган хэлэлцэх нь ч гэсэн мөн ингэж явна. Хаалттай явна. Хаалттай явна. Хүний муу дуртайдаа бид нар огцруулах гээд байгаа юм биш. Ер нь бол шинэчлэл бол ганц Тэмүүжин гэдэг нэртэй Чингис Баатар гарч ирээ хийчихдэг ажил биш л дээ. Энэ бол цагдаа гэхэд одоо хэд байдгийг 20 мянган хүнтэй байгууллага байна. Прокурор мянгаад байна. Шүүгч нар байна, бас нэг мянга одоо хүрч байгаа байх. Тэгээ ядаж энэ 3 3 байгууллага чинь дэмжиж явах хэрэгтэй юм. А Тэмүүжин сайдын нэг юмтай би огт санал нийлдэггүй. Одоогийн энэ гурван хуулийн байгууллагыг гурвууланг нь их муухайгаар хэлдэг. Энэ болохоо байцсан улсууд авилга мавилга авдаг. Тийм хэсэг хүн байхыг үгүйсгэхгүй. Гэхдээ бүгдээрээ 16 мянгуулангуудаа бүгдээрээ мянган прокурор тийм байх ямар ч боломжгүй. Хуулийн системд реформ хэрэгтэй хэрэгтэй. Энийг ганц Тэмүүжин олж хараад хийгээд байгаа юм биш. Ардчилсан нам аль 90 оноос хойш хэлээд бид чадах ядахаараа энийг өөрчилж байгаа. Хамгийн том реформыг тэгж ярих юм бол ерөнхийлөгч Элбэгдоржийн үед хийсэн хэд хэдэн шүүхийн тухай хуулиуд байгаа. Тэгэхэд Тэмүүжин сайд байгаа гишүүн л байсан. Харин тэр үед энэ Нямдорж сайд бол дэмжиж гаргасан ийм хэд хэдэн 6 7 хууль байдаг юм л даа. Тэгэхээр ер нь бол <clears throat> олон нийтэд их буруу ойлголтууд төрсөн юм билээ. Тэгээ одоо жагсаал цуглаан хийж байгааг нь харахад бол их л буруу л яваад ийл. Одоо энэ шинэчлэлийг үргэлжлүүл дуусгах дахиад нэг 2 жилийн хугацаа байна. Энэ хооронд Тэмүүжин сайдыг би цагдаатай, прокурортой, шүүхтэй энэ өөрийнх нь хийх гэж байгаа реформыг хэрэгжүүлэх, гардаа хэрэгжүүлэх улсуудтай хэл үгээ олцоод явна гэдэгт бол итгэл алдраад байгаа. Яагаад? Яагаад гэвэл өөрөө ажлаа аваад жил 7 сар 8 сар нь одоо болж байна. 8 дахь сар нь. Гэтэл энэ хооронд тэр байгууллагын хүмүүстэй хэл амаа олцож чадаагүй нь бол байнга бид нарт одоо хууль зүйн байнгын хорооны гишүүдэд гомдол нь ярьж байгаа. Эн чинь тэгээд энэ тэр чинь тэгээд энэ эн чинь амьдрал дээр ингэдэггүй байхгүй. Бид бүгдийг сонсох үүрэгтэй. Ганц Тэмүүжингийн хэлсэн үгээр үндсэндээ жилд 6 сар явлаа шүү дээ. А сүүлийн үед бол би болохгүй юм байна гэж бодож эхэлж байгаа. Ялангуяа эрх мэдэлтэй холбоотой томилгоогоо маш түргэн хуульчилж авсан. Цагдаагийн хоёр дэд даргыг томилдог ч гэдэг юм уу, тахрын албан даргыг томилдог, тэрэндээ гүйцэтгэх ажлын эрх мэдэл өгнө ч гэдэг юм уу. Энэ бол реформ хийх гэж байгаа хүнд байж болохгүй юм байна. Эхлээд эрх мэдлээ авах гээд шүү. Гэтэл эхлээд эрүүгийн хуулиа батлах. Одоо үнэхээр сайн эрүүгийн хуулийн төсөл бол өргөн баригдаж л да. Харамсалтай нь ажлаа авснаас хойш жил 8 сарын дараа. Энэ бол одоо сайн хууль. Энийг одоо би чадах ядахаараа дэмжээгээд гаргана. Түрүүчийн ирсэн юм муу байсан. Тэрийг бас буцаасан байгаа. Үндсэн хуулийн зөрчил мөрчил яригдж байгаа л да. <clears throat> Тэгэхээр энэ хуулийн салбарын шинэчлэл гэдэг бол маш олон мянган хүний хичээл зүтгэлээр хийгддэг. Тэр олон мянган хүнд ойлгуулдаг. Тэдний дэмжлэгийг авч явдаг болохоос чи муу цагдаа, чи муу прокурор, чи муу шүүгч дандаа авилга авдаг гэдэг ингээд загнаад байх юм бол Тэмүүжний бодож байгаа реформ явахгүй. А энэ реформыг Тэмүүжний гэж нэрлэх нь учир дутагдaltaй. Энийг ардчилсан нам бол олон жил ярьж яваа, хийж яваа. А саяын батлагдсан хуулиудын нэлээн олонх нь түрүүчийн үед хууль зүйн яамнд хийгдсэн ийм л ажил байсан. Залгам чанар ингээд л яваад байгаа. Тэгэхээр бүх юмыг өөртөө нааж болохгүй л дээ. Хамгийн одоо энгийнээр хэлэхэд даруй биш байгаа. Тийм байдал ажиглагдаж байгаа. Би бас гайхаад байгаа байхгүй юу? 25 жилийн турш ардчилсан нам хуулийн шимтгэл гэдгийг огт олж харахгүй. Гэхдээ жишээ нь та хүртэл хуулийн шимтгэлийг огт бодохгүй явж байхад гэнэт Тэмүүжин гаргаж ирсэн. Байхгүй. Тийм. Ер нь бол хуулийн шинжилгээ хийхэд хөрөнгө мөнгө хэрэгтэй байдаг. 96 онд бид үнэхээр хийж чадаагүй. Тэр хөрөнгө мөнгө нь байгаагүй. Олон хүний ажлын байр хөндөгдөнө, шинээр одоо шүүхийн байшин барина ч гэдэг юм уу. Тэгээ хөрөнгө мөнгө нь олдоод Нямдорж сайдын үед ч гэсэн хийх хүсэл байсан. Хөрөнгө мөнгө бол байгаагүй шүү дээ. Тэгэхээр анх удаа нэг мөнгө төгрөгтэй болоод бонд монд ч гэдэг юм ингээд нэг реформоо хийх даах чадвартай болж эхэлсэн үеийн Тэмүүжингийн үетэй таарсан юм л да. Тэгээд энийг маш одоо үр дүнтэй явуулах боломж байсан уу гэвэл байсан. Даанч одоо хуулийн салбарынхантай муудалцсаар байгаад энэ цаг хугацаа бол маш хайран байна л да. Одоо ингээд Тэмүүжин сайд өөрөө Twitter хуудасдаа бичиж байгаа байдлаас харахад за эхлээд Батлага сайдыг одоо намайг ингээ огцруулах гээд байна гэж дайраад байсан. Одоо таны нэр араас нь ороод ирсэн. Тэр хууль зүйн байнгын хорооны дараа. <laughs> Тэгээд хууль зүйн байнгаас гарангуутаа Twitter дээрээ таван номны тухай, нэг сумны тухай яриад эхэлсэн л дээ. Би бол тэрийг сайн ойлгоогүй. Өөрөө тэгж бодож болох л байх л да. А ер нь бол мөрдөх албаны хуулийг оруулж ирснээс эхлээд би Тэмүүжин наа чинь болохгүй байна. Чи залуу хүн наад энэ хүмүүстэйгээ зөв харилцахгүй бол чиний реформ чинь явахгүй гэж хэлсэн. Энэ бол өнгөрсөн оны явдал л да. Тэгээд тэр үед нь би тэр хуулийн хэлэлцүүлгийг зогсоосон. Ерөөсөө эрүүгийн хуулиа батлахгүйгээр энэ байгууллагынхаа хуулийг гаргаж болохгүй болио гээд. Тэр үеэс л эхэлж нөхөр бодсон байх л та. Энэ ер нь эсэргүүцээд эхэллээ гэж. А тийм одоо бодит шаардлага бол байгаа уу гэвэл байгаа юм. Тэгэхээр хууль зүйн байнгын хорооны өмнө ийм асуудал тулгарч байгаа. Ажил төрөл сайн муу тэр эмнэлгийг офис болгосон бол би нэг зөрчил биш гэж үзэж байгаа. Тэр бол одоо засгийн газрын эрх хэмжээний л асуудал. Эхлээд бол буруу хийсэн, сүүлд нь улсын хурал тэрийг засч өгсөн л дөө. Тэр төсөв шилжүүлэх процессыг. А 16 мянган цагдаатайгаа, мянган прокурортойгоо, мянган шүүгчтэйгээ үлдэх үү? Эсвэл энэ болгонд одоо таарахгүй байгаа нэг сайдаа халж явуулах уу гэдэг л сонголтыг би бол хийсэн. Баасан хүүгийн хэлснээр биш шүү. Баасан хүүгийн хэлсэн гурван аргумент дотор яг ажил төрөл нь муу байна гэдэгтэй нь бол таарах байх. За тэр нэг хүүхэн шүүхэнтэй холбогдсон хар тамхи бол тэгээд мөрдөн байцаалт явцаж цаашаа тодорхой байх. Тэрийг ч би нэг үндэслэл болгоогүй. Ер нь бол эрх зүйн шинжилгээ цааш нь үргэлжлүүлье гэвэл тэр олон мянган хүнээ буруу гэж үзэх үү? А ганц сайдыгаа солиод тэрний оронд хэн ч байсан тэрийг үргэлжлүүлэл аваад явчихна. Тэгээд одоо Тэмүүжин сайдыг огцруулах юм бол бараг бослого гаргана гэсэн ойлголтыг нийгэмд өгöd байгаа юм. За их тэрэндээ хүрэхгүй байлгүй дээ. <laughs> Би танаас нөгөө асуулт бэлдэж байхдаа таны нэг Твиттерт жиргсэн жиргээг олсон. Одоо найруулагч өгөх байх. А тэн дээр болохоор хөрөнгө орлогын мэдүүлгээ буруу мэдээлсэн Амарзаяа гэдэг хүнийг хуулийн дагуу ажлаас халсан юм байна. А гэтэл тэр хүнийг эргүүлэн томилсон байна л да. Тэгээ таны энэ жиргэн дээр болохоор ийм шинэчлэл хийгээд байгаа учраас дэмжихгүй байгаа мó гэсэн. Тий, ер нь бол шинэ цагдаагийн удирдлага гарч ирээд энэ хөрөнгөжсөн хурандаа гэдэг улсуудаа тэтгэвэрт нь гаргасан юм. Тэгээ тэдний нэг нь энэ Тэмүүжингийн найз Амарзаяа юм байгаа юм л да. Найз нь юм уу? Тий, найз нь Баянгол дүүргийн цагдаагийн дарга байхдаа Тэмүүжин гишүүн байсан. Нөгөөх нь цагдаагийн дарга байлаа шүү дээ. 2008 оноос хойш. Тэгэхээр энэ хүн ямар алдаа гаргасан гэхээр хоёр өрөө байраа мэдүүлээгүйгээс болоод 2012 онд бэлэгт ажлаас нь халсан байдаг. Гэтэл өнөөдөр одоо сарын өмнө бэлэгтийн орлогчоор нөгөө халсан хүнийг авчиж тавьчихж байгаа. Хоомоо буруу мэдүүлсэн хүнийг дахиж төрийн албанд авдаггүй. Хуультай. Хуульч явахтай тийм бичигдээгүй дүрэм байгаа. Гэтэл төрийн албанд авах байтугай хуучин дүүргийн цагдаагийн дарга байсан хүнийг цагдаагийн ерөнхий газрын дэд даргаар тавьж шин. Тэгээ ийм зарчимгүй юм байж болохгүй л гэсэн. Найз нөхөд байж болно. Гэхдээ хөрөнгөжсөн хурандаа нартай тэмцэнэ гэж амаараа ярьчхаад. Ачир дээр тийм үйлдэл байж болохгүй гэсэн. Тийм үж нэрээ тийм байна. Би одоо энэ алдаагаа засаад халчлаа гээд тушаал гаргаад харуулсан л да. Тэгэхээр Тэмүүжин би их шударга хүн гэж боддог байсан. Ингээд ийм юм одоо хамгийн анхны л баримттай материал бол энэ. А бусдыг бол бид нарт нөгөө хэвлэл мэдээлэлээс нуугаад өгөхгүй байгаа юм чинь. Тэгэхээр нийгэмд үүсээд байгаа энэ эргэлзээг тайлж болохгүй юу энэ хөл дарга? Одоо хууль зүйн байнгын хорон дээр юу яригдсан тэрнээс нь ингээ хүмүүст үзүүлж болохгүй. Тэгэхгүй бол та бүхэн тэрийг хуульчж байгаад нэг шударга хүнийг явуулах гэдэг тэрийг хэзээ үзүүлж болох уу гэхээр тэр эрүүгийн хэргүүд нь дууссаны дараа үзүүлж болно. Шүүхээр шийдвэрлэгдээд тэр холбогдсон улсууд нь ял малаа авсны дараа. Тэрнээс Тэмүүжин бол шууд холбогдогч биш л дээ. Тэр хэрэгт холбогдоод шалгаж байгаа улсуудтай харилцсан найз нөхөд одоо юу ч байдгийг тийм холбоотой учраас л нэр нь дурдагдаад байгаа. Ер нь бол ёс зүй гэж нэг юм байх ёстой. Хууль зүйн сайд тэгэл хулгай хийдэг юм хар тамхи хэрэглэдэг улсуудтай дотно харилцаатай байж болохгүй л дээ. Ёс зүй гэснээс бидний энэ ардчилж шилжсэн энэ хугацаанд мэдлэг, боловсрол, хөрөнгө мөнгөний төлөө л их гүйсэн, бүгдээрээ явсан юм шиг. Харин ёс зүй өнөөдөр хүн байхын утга учирыг бид нар огт мартсан юм шиг санагдаад байгаа юм. Танд тэгж бодогдож байна уу? Ер нь бол философийн асуудал л да наадах чинь. Улс орон шилжилт хийж байна. Тэгээ юуны түрүүнд амьд явах, толгой хорогдох байртай болох гэх мэтийн материаллаг хэрэгцээнүүд нь түрүүлж байгаад байна шүү дээ. Тэгээ явандаа бол Монголын нийгэм тогтворжоод ирэхээр ёс зүйгээ хүндэлдэг, Солонгосын ерөнхий сайд шиг хаа байсан ерөнхий сайдад огт хамаагүй асуудал шүү дээ. Хувийн нэг компани онгоцоор явж байгаа л хүн үхчихлээ. Олон хүн. Тэгээд хариуцлагагүй дээр тулвал одоо тэр усан онгоцыг хариуцдаг зам тээврийн яам ч юм уу тэгж хариуцах байх л да. Гэтэл тэр хүн бол сайн дураараа тэгэл гарч ийн гэдэг бол тийм ёс зүйн төлөвшил манай энэ төрд бол хэзээ нэгэн цагт ирнэ. Тэр нь хурдан байгаасай л гэж би бодож байгаа. Би ерөнхийлөгчийн сүүлд өгсөн телевизийн ярилцлаганд хоёр зүйлийг эргэлзлээ л дээ. Жишээ нь сая та ингэлээ. За Тэмүүжин сайд бол алдаа гаргасан үнэн. А алдаагаа засаад цаашаа хууль зүйн шимтгэлийг хийнэ гэдэгт итгэхгүй байх гэж та сая хэллээ. Гол нь тэр салбарынхны асуудал байгаа. Одоо тэр олон мянган хүнийг яах вэ гэдэг асуудал байгаа. А тэгэхэд ерөнхийлөгч болохоор би итгэж байна гэдэг байгаа байхгүй юу? Ерөнхийлөгч болохоор их хурлын байнга яг байнга хууль зүйн байнгын хорон дээр Тэмүүжингийн гэгдэх энэ шинэчлэл нь гацсан тохиолдол эхнийх биш юм л да. Өнгөрсөн оны сүүлээс эхлээл ингээ гацаад байгаа учраас тэр талын мэдээлэл ерөнхийлөгчид байхгүй байгаа. Ерөнхийлөгчид тэрийг бид нар бас ойлгуулах хэрэгтэй. Ерөнхийлөгч буруу ойлголттой явж байна гэсэн үг. Ерөнхийлөгч бол их сайн хүн л гэж бодоо яваад байгаа. Гэтэл яг үнэн хэрэг дээрээ хуулиуд нь батлагдахгүй буцаад байна гэдэг бол энэ хүний бодсноор юм явахад чааш хэцүү боллоо л гэсэн үг. Зүгээр одоо сая өргөн барьсан эрүүгийн хууль бол 2 жил ажилласан гэхэд бол боломжийн танилцуулгатай байгаа. Тэгээ энийг одоо Тэмүүжингээр тайлбарлуулж явах бас хэрэгцээ байгаа л байх л та. Бас өнөөдрийн дан давхар дэлний асуудал. А энэ дээр болохоор ерөнхийлөгч болохоор би хуулиа татахгүй. Ингээл явг гэж байгаа. А нэг ингээд яриаг нь сонсохоор давхар дийлийг тайлуулах дуртай юм шиг. Гэтэл энэ хууль улсын хурлаар батлагдаад гараад ирвэл би хориг тавина гэж мэдэгдчихсэн. Хугацаан дээр. Тэгэхээр зарим гишүүд за тэртээ тэргүй хориг тавих хуулийг бид нар өнөөдөр баталж яах юм биш. Тэрийг маш ойлгомжтой хэлсэн шүү дээ. Хугацаан дээр л хориг тавина. Хуулиа юу гэж өргөн барьсан хуулиа батлагдаад гараад ирэхээр энэ хуулийг хэрэгжүүлэхгүй гэж хориг тавих уу? Тийм логикгүй юм байж болохгүй шүү. Харин зөвхөн хугацаан дээр л тавих байх гэж Ерөнхийлөгчийн өргөн барьсан хууль бол сонгуулийн дараанаас хэрэгжих хууль байсан. Тэгэхээр тэрийг урагшлуулчихаар хуулиас бол засгийн газар огцруулахгүй. Тийм учраас анх өргөн барьсан хуулийнхаа хугацаагаар л явцгаая гэдэг ийм л зүйл ярьсан шүү дээ. За би 2011 онд Монголын эдийн засаг хамгийн өндөр үзүүлэлттэй өссөн байна гэсэн тоо авсан. Яг зөндөө л яригддаг л да, 17.4%-аар өсөж исэн гэд. За тэр өсөлт юунаас болсон бэ гэд харахаар нүүрсний экспортоос болсон байдаг. Оюутолгойгоос болсон байдаг. За тэгсэн чинь одоо өнөөдөр 2014 он бас л эдийн засаг өсөлттэй гараад идэг. А гэтэл амьдрал яг унаад хүмүүс ингээл ядуурал юмны үнэ өсөөд. Ингээд байдаг л да. Тэгэхээр одоо өнөөдрийн манай энэ эдийн засгийн өсөлтийг гарчаад байгаа салбар нь аль вэ? Дахиад нүүрс үү? Эсвэл барилгын салбар уу? Зам тээврийн салбар уу? Нүүрс бол биш болсон. Яагаад гэхээр нүүрс 100 100 120 доллар зардаг байсан нүүрс одоо 30 30 40 долларын оройн руу орчлоо шүү. Тэгэхээр нүүрс бол бараг өртгөөрөө зарагдаж байгаа. А барилга байлаа, мал аж ахуй байлаа. Энэ хоёр салбарын өсөлт 11-ийн чинь бараг талаас илүүг нь аваа явцсан л да. А дээр нь Оюу толгойн зэс байна. Одоо бид нар ингээд нүүрсээ экспортлж байгаа энэ бол Хятад. А гэтэл бид нар одоо Хятадтай Монгол Хятадын хилийн үнэ гэж байдаг. Тэрүүгээр л өгдөг үү нүүрсээ? Үнэ бол өөрөө <clears throat> чухал асуудал. Австралийн нүүрс Хятадын далайн боомтон дээр ирж байна. Манай нүүрс одоо эх газраас нь орж ирж байгаа. Тэгээ тэр нүүрснүүд, Австралийн нүүрс бол далайн боомт дээрээ төмрийн хүдэртээ хольж шатаагдаад гам болоо хувирчиж байгаа. Дахиж ямар нэгэн зардалгүйгээр. Манай нүүрс бол үйлдвэрээ хүрэх хүртлээ төмөр замаар явж өртөг нэмэгдээд байгаа. Тийм учраас тэр өртгийг хасахаар манай нүүрс бол хямдхан зарагдаж байгаа. Бид нар нөгөө шууд хэрэглэгчийн хашаанд австралиучыг оруулж чадахгүй л да. Тийм нэг зөрүү байгаа. Тэрнээс бас ер нь бол Хятадын дотоодын биржийн үнийг л харгалзаж тэгээд хасах нь тээврийн зардлыг зарж байгаа. Тэгээд хятадууд манайхаас нүүрс авчаад өөрсдөө угаагаад цаашаа нэмэн өртөг шингээгээд авдаг. А гэтэл бид нар болохоор энд хамгийн хямдхан үнээр өгдөг. А бид нар яагаад өөрсдөө дотооддоо нүүрсээ угааж нэмэн өртөг шингээж болдоггүй? MCS бол угааж байна. Эрдэнэс таван толгой тэдний баазыг ашиглаад угаагаад цаашдаа бол зөвхөн угаасныг заръя гэдэг дээр тохироод нүүрсээ нэг цонхоор заръя гэдэг дээр тохирч байна л да. Өнөөдөр улсын их хурл дээр санал хураагдаж байгаа. За, экспорт импортыг орлох бүтээгдэхүүн гаргая. Ийм салбарт одоо төрөөс хөрөнгө оруулалт хийе гэсэн. Ингээд 888 төслийг шалгаруулахар болсон. За яг хөө ингээд импортыг орлох бүтээгдэхүүн бид нар өөрсдөө хийгээд энэ нь төрөөс дэмжиж байгаа нь сайн хэрэг. А гэхдээ тэднийг дахиад гаднаас импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүнтэй өрсөлдөхүүц байх боломжийг бид нар яаж хангах юм? Хэрвээ өрсөлдөхүүц бүтээгдэхүүн хийхгүй бол тэр үйлдвэрийн бүтээгдэхүүнийг хүн авахгүй. Тэгэхээр дампуурна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бол зээл авах гэж байгаа хүний зээлийг улс бол өгөхгүй шүү дээ. А бид нар арилжааны банкнд өгнө, арилжааны банк наадахыг чинь шалгана. Чиний хийсэн бүтээгдэхүүн үнэхээр борлогдно, чадна гэж үзэж байгаа бол зээл өгнө, үгүй бол өгөхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол бид нар бүх юмыг хийж чадахгүй нь тодорхой. Монгол улсын одоо харьцангуй давуу тал тулгуурласан тийм зүйлүүдийг бол хийх хэрэгтэй. Хамгийн түрүүнд энэ иддэг уудаг юмаа ургадаг одоо юмаа бол эндээ үйлдвэрлэх хэрэгтэй. Үндэсний аюулгүй байдлаа бодох хэрэгтэй. А чаашид бол хэт одоо хэдэн зуун саяар нь хийдэг <coughs> том үйлдвэрүүдтэй өрсөлдөж чадахгүйгээс хойш одоо Монгол улс өөрийн гэсэн экспортод гаргаж болох бүтээгдэхүүнүүдээ бол бодож олох хэрэгтэй л дээ. Тэрийг бол улс бодож олж чадахгүй, яам бодож олж чадахгүй. Тэрийг хувийн хэвшил хийж үйлдвэрлэж өрсөлдөж чадна. Тийм учраас тэр хувийн хэвшилд нь таарсан зээлийн өгөх тухай л ярьж байгаа болохоос өөр юм бол байхгүй шүү дээ. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд өөрсдөө л тэр өрсөлдөхүүц байх боломжоо хадгална олно гэсэн үг үү? Тэрнээс тэрийг бол төрөөс зохицуулах ямар ч арга байхгүй. Төрөөс дэмжиж болно. Жишээ нь ноолуур байна. Бид дэлхийн ноолуурын 25% дангаараа гаргадаг. Энэ 25%-ыг бүтээгдэхүүн болгоод экспортлох тийм компаниуд бол дэмжлэг авна гэсэн үг. Яагаад гэвэл дахиж дэлхий дээр өөр 25% гаргадаг. Энэ бол манай харьцангуй давуу тал юм байгаа. Тэгэхээр энийг л ашигла гэсэн үг. Бид 25% бүтээгдэхүүн болголоо. Энэ бол том зах зээл, олон мянган, олон зуун мянган хүний ажлын байр байгаа. Бид бол одоо юу гэдгийг автомашин үйлдвэрлэлээр дэлхийдээ өрсөлдөж чадахгүй. А бид дэлхий дээр юугаараа өрсөлдөж чадах вэ гэхээр ноолуураараа. Яагаад гэвэл түүхэн хийд нь манайх учраас. Гэх мэтээр юм явна. А одоо ингээд түүхийгээр нь зөөдөг төмрийн хүдэр, түүхийгээр нь зөөдөг коксчих нүүрс. Сайншандын аж үйлдвэрийн цогцлборын одоо хамгийн эхний үйлдвэр бол энэ Гангийн үйлдвэр. Сайншандаас цогц цэцгээс нүүрсээ Шанцэнд аваачлаа. А Ерөөгийн гол одоо Дарханаас төмрийн хүдрээ Сайншанд дээр буулгалаа. Уг нь бол буухгүй урагшаа явж байгаа шүү. Тэр хоёрыгоо нийлүүлээ шатаалаа, ширэн боллоо. Одоогийн өгч байгаа үнээс хоёр дахин илүү үнээр зарлаа. Ядаж нэг ингэж юм эхлэх хэвээр. Тэгээ энэ засгийн газрын ажиллагаанд одоо миний сэтгэл дундуур юм байдаг бол энэ гангийн үйлдвэр ашиглалтанд орж явах хэвээр. Жил 7 сар боллоо, ороогүй л. Тэр Сайншандын аж үйлдвэрийн паркийг ер нь барих сонирхол байгаа юм уу? Тэр чинь хэрэггүй л гэдэг шиг байх юм шүү дээ. Одоо хамгийн энгийн үйлдвэрлэл бол энэ. Бид нар өөрөөр болвол дотооддоо өртөг шингээх тухай бодоод ч хэрэггүй. Ноолуур, Сайншанд, Аршир ийм хэдхэн мал барьж байгаа. Тэрнээс одоо тэр хэтэрхий олон юм мөрөөдөд хэрэггүй л дээ. За, ингээд хэдхэн минутын зар сурталчилгааны дараа эргэн уулзацгаая. Хоёрдугаар суваг хөтөлбөртөө эргэн тавтай морилно. Манай өнөөдрийн цензургүй ярианд улсын хурлын дарга Энхболд оролцож байна. За, тэгэхээр бид нар одоо улсаараа дэнчин тавьж байж Чингис бонд гэдэг мөнгийг босгосон. 1.5 сая ам доллар. Тэр бум. Тэр бум. А энэ бондыг босгосныхоо дараа бүгд хариуцлагатай байх ёстой. Жирийн иргэнээс авахуулаад улсын хурлын дарга ерөнхийлөгч хүртэл гэсэн. За, энэний 1-ийг бүтээн байгуулалтанд зарцуулнаа. За, үлдсэнийг нь тэгээд тун хариуцлагатай тийм ажилд төсөлд үр ашгаа өгөх төсөлд зарцуулах ёстой гэж мэдэгдчихсэн. Тэгээ тухайн цаг үе одоо өнөөдрийн цаг үе хоёрт ямар ялгаа байна? Бид нар юм хийж чадсан уу? За, 3-1-ийг бүтээн байгуулалтанд гээгүй л дээ. Ямар ч төсөл санхүүжүүлсэн, зээл өгсөн 3-1 нь бондны мөнгнөөс 3-2 нь одоо бусад эх усүрээс тэр зээл авах гэж байгаа хүн жишээ нь банкны зээл байдаг юм уу, өөр улсын Экзим банкны зээл ч байдаг юм уу, ингэж одоо гаргах ёстой. Нэг үгээр хэлбэл 1 доллароо 2 доллараар үржүүлж ингээд 3 доллар болгоод 1.5 тэрбум доллар хийх ажлыг 4.5 тэрбум доллар болгож өсгөх ийм бодлогыг 2012 оны 12 сарын 3-ны өдрийн үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр ярьж зөвлөмж гаргасан. 12 сарын 6-нд мөнгө орж ирсэн. Тэгэхээр мөнгийг орж ирэхээс өмнө авах нь тодорхой болчихсон байсан мөнгийг яаж зарцуулахын засгийн газарт чиглэл өгсөн байгаа юм л да. За, өгсөн мөнгө болгон чинь үржигдэж явах ёстой шүү. Бусад хөрөнгө оруулалтыг татах ёстой. А хоёрдугаарт энэ мөнгө чинь 17 онд төлнө. 5 жилийн дараа эхний хэсгийг. 17 онд төлөх графикаа гаргачихсан. Тэр өөрийнхөө одоо менежментийн тухай хуулиа батлуулсан байх ёстой. Гэтэл энэ өрийн менежментийн хууль өчигдөр өргөн баригдаж шин. А энэ өрийг яаж төлөх талаар бол засгийн газар одоо одоогор бодоогүй явж байна. Тэгэхээр ийм их аюул юм болчихоод байгаа юм л та. Мэдээж одоо Чингис бонд орж ирсэн санхүүгийн сектор сайнаар нөлөөлсөн үү? Тэр болгоныг бол яриад хэрэггүй л дээ, сайн юм аа. Одоо муу юмаа бодож эхлэх хэрэгтэй болчихлоо. 14 он 3 жилийн дараа 500 сая доллар нэг л өдөр төлнө пал хийгээл 2017 оны 12 сарын 6-ны өдөр төлнө шүү дээ. Хүүгийн хамт. Тэгэхээр одоо дөнгөж өрийн менежментийн тухай хууль орж ирж байдаг. За, энэ хуулийг хэлэлцэнэ, батлан хэрэгжүүлнэ гэсээр байтал бид нар бол цагийг хангалттай алдсан юм одоо. Ер нь 14 оны төсвийн тодотголоос эхлээд нөгөө 17 онд төлөх мөнгөө нөөцлөж эхэлнэ л гэсэн үг. Тэгж нөөцлөж чадах уу? Одоо чадхаас өөр аргагүй. Одоо буцаагаад л нөгөө сургууль цэцэрлэг барьдаг мөнгнөөсөө хасалт хийгээд эхэлнэ шүү дээ. Өөр юунаас хасах уу? Төрийн албан хаагчдынхаа тоог цөөлнө, яамдынхаа тоог цөөлнө, агентлагаа бууруулна. Урсгал зардлаа хасна, гадаад явахаа болино, дайлга цайлга хийхээ болино. Гэл ингээл хэмнэлтийн горимд орохоос өөр аргагүй болж байгаа юм л да. Гэтэл энүүгээр босцсон юм юу вэ гэхээр Боинг онгоцноос өөр үзүүлэх юмгүй болчихоод байгаа. Нэг онгоц л авсан уу? Нэг онгоцны бриж зээл өгсөн. Бриж гэдэг нь Америкийн Exim банкны зээлээр авч байгаа онгоц шүү дээ. Яг нь Exim банкныхаа зээлд хүрэх хүртэл Сиэтлийн Боингийн компани төлбөр хийсэн. Энээс өөр юм бол үндсэндээ. Бусд нь бол дандаа бүтээн босголтынхоо шатанд явж байна л да. Зам мам, төмөр зам. А яг бодитойгоор боссон үйлдвэр бол байхгүй байгаа. Төмөр замд өгөх мөнгө байхгүй гэж тийм ярилцлага одоо зам тээврийн сайд Ганц өгсөн байсан. Би бүр гайхаад уншиж байсан. Ганц Хөгжлийн банкнд мөнгө байхгүй. Анх мөнгө авахдаа талыг нь өгчих тэр төмөр зам чинь 800 саяын төмөр зам шүү дээ. 400 саяын өгчих юм бол би 400 саяын хувийн хэвшлээс хөрөнгө оруулалтаар татаад барьчихъя гэдэг төлөвлөгөөтэйгээр 400 саяыг батлуулж авсан юм билээ. Одоогор 200 аваад замын далангийн ажлын 70% хийгдсэн. А дахиад 200 өгөх үүрэгтэй. Тэрийг өгөхгүй байгаа гэдэг л ийм л яриа байлээ. Яагаад өгөхгүй байгаа? Өнөөдөр өглөөний бүх сонингууд дээр тийм мэдэгдэл гарсан байх. Юу гэсэн? Одоо бид нарыг ингээд 400 сая авсан гэдэг байна. Бид нар аваагүй. Бид нар энэний 200-ыг нь авсан. Тэрүүгээрээ 70 барьцаа. Одоо үлдэгдэл мөнгийг өгөөгүй ээж эдийн засгийн хөгжлийн сайд ингээд худлаа яриад байна гэсэн мэдэгдэл өнөөдрийн бүх сонин дээр гарсан. Ирэх 7 хоногийн хоёр дахь өдөр үндэсний аюулгүй зөвлөлийн хурал хийж Чингис бондын тайланг хэлэлцэе. Тэгээд 2 жилийн өмнө өгч байсан үүрэг даалгавар хэрхэн биелсэн тэр 3-ны 1-ийг барьж ажил төрөл нь хийгдсэн үгүй юу гэж зөндөө юм шалгана л да. Тэрүүгээр бол тодорхой болох байх. Батбаяр сайд бол одоо мөнгө байхгүй гэдэг шин. Байгаа гэдэг байгаа. 888 төсөлд зориулсан мөнгө бол байгаа гэдэг. А тэгээ төмөр замд бол өгөх мөнгө байхгүй. Төмөр замд одоо анх өгөхөөр 400 төлөвлөсөн бол өгөх хэрэгтэй л дээ. Би эндээс нэг ийм хардлага надад байна л да. Фракц хоорондын зөрчил яваад байгаа юм биш үү энэ хоёр сайд чинь. Нэг нь болохоор мөнгө авъя, над мөнгө өгөхгүй байна гэдэг. Нөгөөх нь болохоор мөнгө байхгүй, чи юу ч хийгээгүй гээд ингээд байдаг. Батбаяр сайд болохоор өөр фракц. Ганцүх сайд болохоор өөр фракц. Магадгүй хоорондоо ингээд улс төр хийгээд тэр нь улс орны ажилд сөргөөр нөлөөлөд байгаа юм биш үү? Ер нь бол засгийн газар дотор фракц байхгүй. Тэр нам дотор байж магадгүй байх. Засгийн газар бол нэг л зорилготой. Батбаяр нь байна уу, Ганцүх нь байна уу, тэр замаа л барих үүрэгтэй. Замын барих ажлыг Ганцүх хариуцсан, санхүүжүүлэх ажлыг Батбаяр хариуцсан. А эцсийн дүндээ бол алтан хувийн засгийн газар гэж ярихаас аль фракцийн хэн сайдын гэдгийг хэн ч асуухгүй шүү дээ. Үр дүн л хэрэгтэй. Энэ зам 15 оны эхний улирал ашиглалтанд орно гэсэн бол 15 оныхоо эхний улирал ашиглалтанд орж явах хэрэгтэй. Оюу толгой Эрдэнэтээс одоо хамаагүй том төсөл одоо сайн байх ёстой гэдэг. Гэтэл татвар төлөлт нь Эрдэнэтээс хамаагүй бага гэсэн би мэдээлэл авсан л да. Аа, Оюу толгой ажил нэгдүгээр жигдрээгүй байгаа. Аа, энэ жилээс бол бүрэн хүчин чадлаар ажиллах байх. Өнгөрсөн жил бол тэгж чадаагүй. Баяжмалыг авахгүй барихгүйгээ зөндөө юм болсон юм билээ. Ер нь бол зөндөө том биш, хоёр дахин том юм. Эрдэнэт бол нэг 500 мянган тонн баяжмал гаргаж байхад тэднийх нэг сая тонн баяжмал гаргана. А ер нь бол сая 500 болох юм. Тэгэхдээ 70 дурхан орсны дараа. Тэгэхээр нэг 2-оос 3 дахин том гэсэн үг. А та төлдөг татвар нь ч гэсэн өснө. Тэгэхдээ Оюу толгойгоос бид нар дивидендийг 30 жил авч чадахаа байсан шүү дээ. Эрдэнэт бол дивиденд өгдөг учраас татварын мөнгөн дээр нэмэх нь дивиденд гэхээр овоо мөнгө болоод идэг. Энэ Оюу толгойтой байгуулсан хэлэлцээрийг та анхнаасаа шүүмжлэлтэй хандж байсан. Одоо таны байр суурь ямар байгаа вэ? Оюу толгойтой байгуулсан хэлэлцээр анх орж ирэхдээ хачин юм орж ирсэн шүү дээ. Монголын татварын албанд татвар төлөхгүй гэж. Тэгээд буцааж ээж татвар төлдөг болсон. Зөвхөн өөрөө татвар төлөхгүйгээс гадна өөрт нь ажил үйлчилгээ нийлүүлдэг компаниудыг хүртэл татвар төлүүлэхгүй гэж. Оюу толгойн татварын алба Монголын татварын албанаас том болчих гээд байсан учраас энийг буцааж бусдын адил болгосон л доо. Тэгээ мэдээж одоо бол гэрээн дотор алдсан оносон юм бол байгаа. А ялангуяа тэр нэг техник эдийн засгийн үндэслэл зааснаас хамаагүй илүү зардал гаргачхаад байгаа. Манай талын 34% байгаа учраас тэр зардлын чинь 34% бид нар дээр зээл болж бичигдээд өр болоо яваад байгаа. Тэгэхээр ер нь мөнгөгүй ээж энэ нэг хувь мөв гэдэг чинь ингээд бөөн өөр хүү бодогдоод ингээ баларч юм л да. Сүүлийн үед Оюу толгойн төрийн мэдэлд эзэмшиж байгаа 34%-ийг зарвал яасан юм бэ гэсэн санал одоо гараад яваад байна л да. Энэ дээр та ер нь ямар бодолтой байдаг вэ? Оюу толгойн төслийн. 50 хэдэн хувь нь Монголын талд оногдоно гэдгээр баримжаалж улсын хурал бол гэрээг нь зөвшөөрсөн байдаг. Одоо хувиа зарчихаар нөгөө 50 хэд чинь буурч штэ. Гэтэл буурсан 50 хэдийгээ 58 ч билүү өөр татвараар нөхөж авах талаар тохиролцсон тохиолдолд зарж болно. Одоо ямар ч өөрчлөлт хийсэн нөгөө анхны тохиролцоогоо л барих хэрэгтэй. Тэрнээс нь хувьтай байна уу, хувьгүй байна уу, тэр бол дараагийн асуудал байхгүй юу? Хувьгүй боллоо. Өсөн нэмэгдэх роялтигийн татвар үйлчлээ. Тэрүүгээрээ бид нар нөгөө анх тохирсон 58%-ийнхаа өгөөжийг үрж чадахаар бол зарахад ерөөсөө буруутах юм байхгүй л дээ. Би бол 34% Ямар хэлбэрээр авах нь сонин биш байхгүй юу? А тэр мөнгөө л олж авах нь чухал. 34%-ийг зарчихсан дээр юм байна гэдэг тийм. Зарсны дараа өрөө төлнө л дээ бас. Бас өрөө төлнө тий. Тэгэхээр чи ер нь адилхан гэсэн үг үү? Тий, ер нь бол тэр компанитай тэгж тохирч чадчихвал сайн. Чадахгүй бол тэгэл зарж болохгүй л гэсэн үг шүү дээ. Та бол төрийн хүн. Одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлөө одоо 3-ны 1 нь гэсэн үг. А тэгэхээр сүүлийн үед нэг ийм юм ажиглагдаад байна. Төрийн дархлаа сулраад ч байгаа шиг. Нэр хүнд нь бүр улам бүр унаад байх шиг. За, төрийн гаргасан бодлого, үзэл баримтлал, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалыг баримталдаг, тэрнийг хүндэтгэж үздэг тийм орон зай, тийм сэтгэхүй байхгүй болчихсон юм шиг. Танд тэгж бодогддог уу? За, 90 оноос өмнө энэ төрийг чинь ерөөсөө муу хэлж болдоггүй байлаа шүү дээ. 90 оноос хойш буцаагаад нөгөө туйл руугаа явчихад байгаа. Энэ ерөөсөө болж байгаа юм алга гэж. Мэдээж одоо муу нэр хүндтэй авилга мавилга авдаг, хүнд суртал гаргадаг олон төрийн албан хаагчид энэ төрд байгаа юм. Тэглээ гээд энэ төр одоо нэр хүндгүй боллоо гээд төргүй болчихож болохгүйгээс хойш энэ юмаа сайжруулах тухай л бодох хэрэгтэй. Төрийн албан хаагчдаа авилга авдаггүй болох хэрэгтэй. Сургал мургалтанд суулгаж одоо чадварчуулах хэрэгтэй. Монголын төрийг монголчууд л авч явна шүү дээ. Тэгэхээр бол алдаа дутагдал хаа байна? Тэрийг олж засаад явах хэрэгтэй. Мэдээж одоо 100% 13 тэгш хүн байдаггүйтэй адилхан янз бүрийн л бэрхшээлүүд байгаа шүү дээ. Тэгээ энэ болгоныг яаж засах уу гэдэг талаар л олон нийт бас бид нарт төрийн албан хаагч биш улсууд төрийн албан хаагчтайгаа яаж хариуцлагатай болохгүй туслах хэрэгтэй л дээ. Ерөнхийлөгчийн хэлээд байгаа ухаалаг төр бол энэ чиглэл рүү хийж байгаа хамгийн том ажил шүү дээ. Ер нь яг төрийг дахин шүтээе гэсэн үг биш л дээ. А угаасаа төрийн нэр хүнд муу байгаа болохоор хүмүүс тэрийг хүндэтгэхээ больсон. А гэхдээ нэг зүйл дээр би эмзэгэлдэг болоо да. Яа тэгэхээр эх оронч үзэл ярьсан, одоо үндэсний үзэл ярьсан хүмүүсийг тэнэг мангар энэ одоо эх оронч үзэл яриад байхдаа яад ингэ тэгдэг болчих. Хэвлэл мэдээллээр ч бичдэг хүмүүс ч бас тэг цэцрэгдэг. А гэтэл үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын нэгin хоёрын нэгд байна. Эх оронч үндэсний үзлийг дээдлэх нь үндэсний аюулгүй байдлыг хангах бодлого үйл ажиллагааны их үндэс мөн гэд. Энийг өнөөдөр мэдж байгаа хүн ер нь байна уу? Яг улсын их хурл наад хуулиа сурталчлахгүй тийм алдаа дутагдал байгаа байх. Гэхдээ нэг ийм алдаа гарсан байна. Одоо манай 90 онд шилжилт хийснээс хойш. 90 оноос өмнөх нийгэм болвол энэ нэг үзэл суртал пропагандагаа дозыг нэвтрүүлээд тэгээ хүмүүсийн дургүй болгоцсон. Энэ бол болохгүй муухай юм гээд. Гэтэл энэ Монгол улс гэдэг бол одоо 800 жил, 2200 жилийн түүхтэй эх орноороо бахархдаг. Энийг эх оронч үндэсний үзэл гэдэг. Монголдоо сайхан амьдаръя. Гэтэл нөгөө 70 80 жил бид нарт одоо энэ социализм пропаганда юу заасан гэхээр Монгол хүн бол юу ч чадахгүй. Оросууд бол одоо хамаг юм хийж өгдөг. Мал маллахаас өөр хийж чадж байгаа ажил байгаа юм уу гээд. Өөрийгөө хоёрдугаар сортын иргэн болохоор ингэж үзэл суртал байнга явуулж ил дээ. А 90 оны дараа энэ юугаар солигдсон гэхээр нөгөө Орос байхгүй болсон. Агуу Америк улс, агуу Япон улс бид нар чинь бахаал бүтэхгүй улсууд байна штэ гэдэг юм ахиа толгоонд нь хийж өгч байгаа. Гэтэл энэний эсрэг Монголын төр юу хийх ёстой гэхээр одоо аюулгүй байдлын үзэл баримтлал заасан шиг бид бол чаднаа. Бид одоо 800 жилийн өмнө чадж энэ дэлхийг удирдаж явлаа. Хура тэр үедээ мэдэгдэж байсан хура газрыг бүгдийг л одоо өөрийнхөө дүрмээр. Тэр олон улсын худалдааг явуулж, цаасан мөнгө зохиож, дипломатаас ингэж тэргүүлэх гүрэн байсан биз дээ. А бид тэрэн шигээ чаднаа. Одоо хүн болгон ядуурлаасаа гарна, сайхан ажил төрөлтэй болно. Манай улс сайхан хөгжинэ гэдэг ийм зүйлийг тэр киногаараа, урлагаараа, энэ сонин хэвлэлээрээ, телевизээрээ өдөр болгон хийдэг ажлаа л хийгээгүй юм байна. Тэгэхээр энэний орыг юу үзэлж гин гэхээр Солонгос кино. Энэний орыг юу үзэлж гин гэхээр ахиад нөгөө өөрийгөө үгүйсгэсэн, өөрийгөө хоёрт үзсэн. Тэр гадаад дотоодод очиж юм үзсэн жоохон юм үзсэн улсууд нь Монголоо муулдаг. Монгол бол одоо хөгийн. Бид нарт муу юм байгаа, утаатай мутаатай зөндөө олон проблем байна. Машин Улаанбаатар нь түгжээтэй. Гэтэл энэ болгонийгоо засаад сайхан амьдрах талаар 90 оноос өмнөх пропагандаг муу гэж үзсэн учраас сүүлийн 24 жил энэ Монгол гэдэг улсынхаа үзэл суртлыг явуулаагүй. Ямар намынх байх нь хамаагүй. Монгол гэдэг бол одоо ийм сайхан орн юм а гэдэг. Амьдарч болно, ажиллаж болно, амжилтанд хүрч болно. Ийм юм хийгээгүй юм байна л даа. Би монгол хүн гэдгээрээ бахархал ер нь нэлээд суларсан. Тий, тийм учраас одоо Солонгосыг сайхан ч гэдэг юм уу, Америкийг сайхан ч гэдэг юм уу үздэг хүмүүсийн тоо нэмэгдээд байгаа. Гэтэл бид бол ерөөсөө дутах юм байхгүй. Бид бүх юмыг хийж чадна. Би сая нэг тэр троллейбусны юу автобусны үйлдвэр дээр очив. Яг хоо бид нар хийж чадахгүй юм байна. Мотор, зотоор тэр шасси, дугуй тэрийг авчраад дээр нь энэ амбаар босгож байна. Автобус ч ердөө амбаар юм биш, явдаг амбаар. Тэр нь хамаагүй ингээ сайхан дулаан мулаан гадаадаас авснаас хамаагүй тохилог болж байна. Вакуум цонх монхтой. Тэгээ тэр үйлдвэрийн ажилчид Японд очиж машины үйлдвэрт ажиллаж байгаад ирсэн улсууд байна. Тэгээ Японы ажилт машины үйлдвэрийн ажилчид өглөө болгон тэр компанийнхаа дууг дуулдаг. Тэгээ тэр дуу дуулдаг үгээ уншиж ийл шүлэг уншиж байгаа юм шиг. Бид бүгдийг чадна, Монголд машин бүтээж болно, болохгүй юм ерөөсөө байхгүй гэж ингэж хоороороо хэлдэг. Тэр бол надад маш их таалагдсан. Тэр Монгол юу мал маллахаас өөр юм мэддэггүй биш. Автобусаа үйлдвэрлэж. Одоо гаднаас дахиж автобус авах шаардлагагүй. Троллейбус авах шаардлагагүй. Харин ч бид өрсөлдөх чадвартай троллейбусыг зарж болж байгаа байхгүй юу? Ийм маягаар бол өөртөө итгэх хэрэгтэй. Монголчууд өөрөө өөртөө итгэхгүй бол өөр хэн ч итгэхгүй шүү дээ. Энэ монгол хүний үнэлэмж монголоор бахархах гэдгийг би ерөнхийлөгч Элбэгдорж их сайн хийдэг гэж боддог. Зүгээр гадагшаа айлчлалуудаар явахдаа тэр PR-аа их сайн хийдэг л дээ. Тэгээд тэрийг одоо уг нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс бүр төрийн бодлого болгомоор санагдаад идэв. Би бол тэр талаар тодорхой алхмууд хийж байгаа. Юун төлөө соёлын яамтай болсон билээ. Энэ нэг сум болгонд байдаг кино театруудаа өөдөн татаая. Энэ урлаг уран сайхандаа мөнгө заръя. Тэрүүгээрээ дамжуулж монголчуудаа эх орноороо бахархдаг. Юм чадна гэж өөртөө итгэдэг. Нөгөө нэг социализмын 70 жилийн Орос мэргэжилтэн бүхнээс сайн гэдэг үзэл чинь арилахгүй шүү дээ. Би танаас нэг хөгжилтэй асуулт асууя гэж бодлоо л доо. Энэ нөгөө импортын бүтээгдэхүүнтэй өрсөлдөхүйц төслийг шалгаруулна гэхэд 1151 байлуу тоо. Анх. Тийм 1100 гарan байсан. Тий. А гэтэл энэ гэнэт 888 үйлдвэр болоо явц, төсөл болоо явчихсан. За гэтэл гудамж төсөл гээд одоо энэ Улаанбаатар хотын уулзварыг засаж байгаа. Энэ 33 уулзвар юм байна. За замын үд дээр наашаа 10 км хүнд даацын зам тавьсан. Тэрний мөнгө нь 33 тэрбум. Нөгөө нэг 68% татвар тогтооход СУМУ-гийн 68 дахь аварга төрлөө гээд 68% татвар тогтоосон шиг нэг ийм зөн билгийн тоо яваад байгаа байхгүй юу. Тэгээ энийг Батбаяр болохоор 33 тэнгэр байдаг гэж тайлбарлаж байна л та. Та ер нь ийм зөн билгийн бөө мөргөлийн ийм юм юу гэж боддог вэ? Яг тэр юмд итгэдэг улсууд байх л байх. Тэр ажлаа л хийх хэрэгтэй л дээ. А төрийн ажил бол энийг хэрэглэж болохгүй л дээ. Мянга хэдэн зуун төсөл байхад нь энэ төслийг яах вэ? Яаж санхүүжүүлэх вэ гэж ярьж байхад би нэг ч төслийн хаслахгүйгээр бүгдийг банк руу шилжүүл. А тэр мөнгөний эрсдэлийг банк хүлээх ёстой. Банк бол бондныхоо мөнгийг дамжуулан зээлдүүлнэ гэдэг юм хэлсэн. Тэгсэн чинь 1000 хэдэн зуу биш 888 болцсон явж билээ. Тэр бол буруу л да. Та тоог ямар учиртай тооыг асуусан уу? Би асуугаагүй. Бүгдийг нь явуулаагүй нь өөрөө буруу байгаа. Тэгэхээр яамны сайд хүн энэ төсөл болно болохгүй гэдэг юу шалгуур хийж байгаа нь өөрөө буруу байгаа. Засгийн газрын тухай хуулиар тэр сайдад тийм эрх байхгүй. Төсөл цуглуулж байгаа бол бүгдийг банк руу шилжүүлээд эцсийн шийдвэрийг банк л гаргана. А тэр бизнесээс учирсан хохирлыг улс хариуцахгүй байхгүй. Би танд нэг дүрс үзүүлэхээр бэлдсэн. Ботоо дүрс. Одоо найруулагч эфирт өгөх үү? За, энэ болохоор одоо манай улсын хамгийн одоо үнэтэй байдаг Централ Тауэрт байдаг Versace гэдэг брендийн дэлгүүр. А саяны тэр ТУЗ ажиллаж байсан хүн бол захирал нь Батбаярын Хулан гэж одоо манай эдийн засгийн хөгжлийн сайдын охин эзэн юм л да. Тэгээ энд бол нэг цүнх, хамгийн хямдхан цүнх 1950 доллар байдаг. А гэтэл өнөөдөр нөөцийн мах 5000 төгрөг. А хүмүүс 5000 төгрөгөөр нөөцийн махаа авч идэж чадахгүй хүрэх маш олон байгаа байхгүй юу. А гэтэл би энэ юмыг яагаад авчирсан бэ гэхээр эдийн засгийн хөгжлийн сайд амьдрал сайхан байна. Та нар сайхан юм бод гэж загнаад байдаг. Гэтэл өнөөдөр өөрийнх нь өрхийн орлого бол ийм. А гэтэл ард түмэн өнөөдөр нөөцийн махаа авч идэж чадахгүй л байгаа байхгүй юу. Гэхдээ та энэ дээр хариулахгүй ч хийж болно гэдэг шиг би танд энийг үзүүлье гэж бодсон. Та юм хэлэх вэ дээр? Аа, ер нь бол хэцүү асуулт л та. Батбаяр сайд бол сайд болохоос өмнө мөнгө төгрөгтэй байсан л да. Тэр би тэр юунд нэг гайхахгүй байгаа. Хөрөнгө орлогын мэдүүлгээ мэдүүлээд явж байгаа. Тэр бол нэг тийм сүртэй биш байх. Тэрд байгаа бүх цүнхээ өөрөө хэрэглэхгүй шүү дээ. Хүнд зараад хэдэн төгрөг олох гэж л байгаа. Ер нь бол бодит байдлыг бол мэдэрч ажиллах хэрэгтэй. Амьдрал мэдрэхгүй л байна гэж би хэлэх гээд. Тий, амьдрал бол бүгдээрээ Versace биш. Бас бүгдээрээ нөөцийн мах граммлж авдаг хүмүүс биш шүү дээ. Тэгээ энэ хоёрын хооронд бол бүх спектр байгаа. Ер нь бол инфляц ханш одоо бид бол төлбөрийн тэнцлийн хямрал руугаа орчлоо. Энэ нь өөрөө эдийн засгийн хямрал байхгүй байх талаар ажиллах хэрэгтэй. Аа, мэдээж өөдрөгөөр одоо ард түмэнд зөв мэдээлэл өгч явж болох л байх. Гэхдээ мах граммлж авч байгаа улсууд бол Батбаяр сайдын үгэнд итгэхгүй шүү дээ. Амьдрал нь тийм биш байгаа учраас. Тэгэхээр юмыг бол одоо бодитойгоор мэдээлэлээ хүлээн авч бодитойгоор шийдвэр гаргаж явах хэрэгтэй. За, ингээд манай нэвтрүүлгийн хугацаа болсон байна. Танд баярлалаа. Та өөрөө би одоо ингээд нэг үг хэлэх байсан асуусангүй дээ гэж бодож байгаа үгүй бол та эфир чөлөөтэй. Аа, ер нь бол улсын эдийн засгийн өсөлт байна л да. 17 бол тийм гэнэтийн аномал байсан. За, ер нь бол Монгол улсын өсөлт нэг 10%-аас дээш дахиад нэг 10 20 жил явах гээд байгаа. Тэгээ энэ болгоныг хийхэд бол их урд эв дүү хэрэгтэй. Аа, хамаагүй одоо оптимист төсөөллөөр янз бүрийн шийдвэр гаргаж болохгүй. Их л одоо нарийн хэмжиж явахгүй бол энэ валютын ханшны өсөлт шиг гэнэтийн гэнэтийн юмнууд гарч ирээд байна л да. Тэгээ энэ бол өсөлтийн зовлон. За, нөгөө талд нь болохоор жилдээ 10% өсөд байгаа эдийн засаг надад яагаад наалдахгүй байна гэдэг яриа бас гарна. Тэгэхээр энэ болгон бол бүгдийн зохицуул тохируулга хийж явж явах өсөлтийг үр өгөөчтэй олон хүнд хүртээлтэй болгож хувиргах. Тэр нь одоо моргэж юм уу дэд бүтэц энэ олон зүйл байна л да. Лавл одоо ардчилсан намыг засгийн эрх анх авч ирсэн 2012 оноос 2016 онд хүлээлгэж өгөхдөө бид бол тайлан тавих хэвээр. Тэдэн хүн байранд орж моргэжийн зээлээр амьдрал нь сайжирсан байна. Валютын ханш хэдэж байсан гэдэг юм уу эсвэл одоо тэд тэдэн үйлдвэр ашиглалтанд орж Улаанбаатарын хотыг ингэж шийдсэн ч гэдэг юм. Ингэж нэг бодитойгоор ажил хөдөлмөрөө хийгээ тайлангаа тавиа явдаг. Дараагийн сонгуулиар ардчилсан намд санал өгдөг ийм системийг сонгосон шүү дээ. Тэгэхээр бол цаг хугацаа бол маш хурдан явж байна. Үндсэндээ 2 жил нь алга болчлоо. Одоо үлдэж байгаа 2 жилд хурдан шуурхай ажиллаж энэ зүйлүүдийг засаж салруулах хэрэгцээ байгаа. Банкудад мөнгө нь байгаад байдаг, компаниуд нь авч чадахаа больчихсон. Зээл. Тэгээ энэ бол бас л нэг 4 жилийн өмнө яригддаг л байсан зүйл шүү дээ. Нөгөө банкнуудын хэмжээг томруулаагүй ч байдаг юм уу. Тэгээд гэх мэтээр бол хийх ажил бол маш их байгаа. Энийг өсөлтөө хүн болгонд бас хүртэх ёстой, хүн болгонд хүртэх ёстой гэдэг нь хүн болгон ажилтай болж орлоготой зээлээр ч болтугай байр авчдаг ийм л болохыг л мөрөөдөж байна л да. За, танд баярлалаа. Би тэгээд танд хандаж хэлэхэд ер нь бол одоо та намаасаа хөөгдөх тэр хяналтын зөвлөлийн хурлаараа ороод хөөгдөх шийдвэр гаргацсан зөв шүү. Би бол таныг намаасаа хөөгчээсэй гэж бодож байна. Яагаад гэхээр өнөөдөр нам нь үндсэн хуулиа зөрчдөг. Төрийнхөн дээр гарцсан байгаа энийг хүн болгонд ойлгуулахад таны энэ кейс маш үнэтэй хувь нэмэр болох юм аа. За, ер нь бол асуудал бол байна л да. Тэгээд энийг зөв зүйтэй болгох нь бидний үүрэг. Тэрнээс одоо бусд нь бол 3 дугаар зэргийн асуудал л да. За, танд баярлалаа. За, баярлалаа үзэгчид ээ. Энэ бол 2 дугаар суваг цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт улсын хурлын дарга Энхболд оролцлоо. Баяртай үзэгчид ээ.